Гэвлийн хүрээлэнгээс бүгд найрамдчуудын олон улсын хүрээлэн Канадын гадаад хэргийн яамны дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж байгаа сонгуулийн мэдээллийн мониторингийн урдчилсан дүнг танилцуулсан байна. Судалгааны дүнгээс харахад албан ёсны сонгуулийн сурталчилгаа ихснээр сонгуультай холбоотой мэдээллийн тоо 2 дахин нэмэгдсэн байна. Ингэхдээ сонин сайт, сошиал ертөнц буюу Facebook, Twitter зэрэг мэдээллийн хэрэгслүүдээр судалгаагаа тулгуурлан хийсэн байна. За нийгмийн мэдээллийн сүлжээний мониторинг дээр бол энэ анх удаа хэвлэлийн хүрээлэн 2016 оны сонгуулийн сурчилгааны үеэр болон сурчилгаанаас өмнө нийгмийн мэдээллийн сүлжээнд мониторинг хийснээр бол онцлог байгаа. Тэгээд энэ удаагийн мониторингт бид нар Twitter-ийн 20 аккаунт, Facebook-ийн 20 аккаунт, нэр твшигчдийн одоо юм 40 аккаунтыг бол сонгож авсан. Тэр нийгмийн сүлжээнд сонгуулийн холбогдлолтой мэдээлэл сонгуулийн сурчилгааны өдрүүдэд нэмэгдэх хандлагатай байгаа ч гэсэн иргэдэд тэнцвэртэй бодтой мэдээлэл өгөх нь чухал байна. Энэ дагуу судалгаа хийхэд зарим тохиолдолд олон талын их сурвалжгүй далд PR хийсэн мэдээлэл их байгааг бол тогтоосон байна. За дээрээс нь сонгогчийн боловсролын талаар мэдээлэл байгаа. Энэ дээр бол бид нар ер нь бол давтамжийн хувьд харьцангуй цөөхөн байна. 6-10 хувийг эзэлж байна. Сонгогчийн боловсрол зориулсан өөрөөр хэлбэл харьцангуй одоо хараад бусаар иргэдэд сонгуульд оролцохын ач холбогдлыг тайлбарлсан. Эсвэл одоо сонгуульд хэрхэн оролцохыг тайлбарлсан. Эсвэл хаанаас ямар мэдээллийг яаж авахыг тайлбарлсан гэдэг юм уу? Ийм ач холбогдлолтой мэдээллийн хувь хэмжээ бол харьцангуй тогтвортой ч гэсэн бага байна. Мониторингийн дүнгээс харахад нэр дэвшигчид Twitter-ийн өөрийн сурталчилгааны чухал эндэр болгож харин сэтгүүлчд сонгуулийн явцын талаар мэдээлэл түгээх хэрэгсэл болгон ашиглаж байна. За нөгөө талдаа энэ үед зөвхөн сонгуулийн мэдээлэл нийтлэхээс гадна бусад мэдээллийг хамтдан буюу тэнцвэржүүлэх ёстой гэсэн дүгнэлт гарсан байгаа юм.